хов заяаны хэлхээ. Дөрөвдүгээр хэсэг. Нэг өдөр сугар үхрээ бөөгнүүлэх санаатай тойрч, нөгөө талд нь гарн морьносоо бууж, нүд дурн хоёр нийлүүлэн суутал, бараан зусны морьтой хоёр нөхөр нилэн ширүүхэн давхиж ирвэ. Тэгснэ. За, дүүхүү сайн явноо гих зуур үхрийг нилэн сан ажиж байснаа бивиндэ. Тэр тарлан бол. Тэр цаашаа хараа зогсож байгаа хүрэн хайнаг хоёрыг авчрах гэж хэлээд, хажуудаа хүн байна гэж бодсон шинжгүй хизээ язааны эзэн юм шиг ярилцваа. Тэгтэл сувар, ах нар юу л яриад байна даа? Наадагч нь цаанаа данс тооцоотой мал. Хин гэдэг ямар дарга та нарыг ав гэсэн болоо? Наад долоо юм мэддэггүй юмсан гэхэд нөгөө хоёр бие биеийн рүүгээ харж түүнийг шоолсон янзтай хүүтнэр инээж, за эн чинь ямар гэчин хулгар гараад ирэх нэг юм? Бид эзэн болоод авах юм авах гэж байна. Өчигдөр танаах байсан, өнөөдөр манаах болсон гэхэд сугар хоёрын хоёр том хүнээс жаахан жиирхэж байсан ч гэсэн эзний гэсэн бичигсэлтэй гаргаад ир. Тэрнээс нааш та нар нэг чүхэр аман гэж ярилтгүй шүү гэж нилээж ширүүхэн хилтэл нөгөө хоёр халам зуухан айгандаа омогшин байгаа бололтой. Юу юу гэнэ гүн хүүхэд? Яасан олон тав хүүхдээ бандгүй? Цаад минь огоон ч бидэнд алдчихаар бид авлагаа авах гээд явна. Чи зүгээр гай бололгүйхэн шиг байвал чамдал дээр багш шүү гэхэд, тэр хүн юугаа хиндэ алдах нь надад юуны хамаа байх? Бэлийн нэгэн өхрөөс алдахгүй байвал болоо. Та хоёрыг өнөөдөр эндээс өхөр аваад явчих нь гэж бодохгүй л байна шүү гэд босоод ирв. Тэр хоёр суугыг том биетэйг нь сууж байхад нь харж байсан боловч босоод ирэхээрээ ийм том гэж саагүй тул дордороо төрсаа тув. Тэгтэл сугар, ямар ч байсан энэ улсын данстай мал бид биш юм аа гэхэд биднээс цаана мэдэх учиртай улс бий л бах. Харин одоохондоо би та хоёрт өгчих юм гэж бодохгүй байна гэх нь, яах вэ, үзээ дийлдэх юм бол авал даа гэсэн янзтай нүдэн дэргэлтэн угаас улаан нүүр нь хөрөнтөхөд нөгөө хоёр байдал бишснийг ойлгож, цаам уу ноо нэгтэй чи юу ингэж гизэг орооныг нэ гэж дарцыг занснаар мордон давхилтлаа. Үнэндээ бол буруу юм хийж яваа болохоор хүчилж чадахгүй нээр сугар хүүгээс чиирхсэн байлаа. Үзүүрн шаралсан хөх цахилдаг та хүндийг хүндлэн гитэлсэн мөхрөлтөж тахирлдах бүгдгэр шар замдахан ганц мөртөө хүн тарих толгоогоо барилдан гэлтрэн явна. Унаж яваа морин намрын сайхан цагийн адууч гэсэн эзнийхээ санд хэд хоног уяатай хонсон тул гэдэс нилээн татсан харагдана. Хэд хоног даалуу нүдэж хамаг байдгаа морин дүн хоёр өхөр алдаад бэлчээл дээрээс нь ав гэж тооцоог нь бэлчээрээр нь хийчихдэг том амтан болж мутхийн залуус дам гарсан нь сугараас олж очих ёстой эзэндээ очисангүй. Харин бүр байчхад нөгөө хоёр залуугийн гарын шүүс болоод балардгийн даман дээр айлын авгаа хүүхдийн орилон шарлаанаар арай хийц салаад бараг л өвөлн алтан ам өчхөө өгчхөөд явж байгаа нь. Өчигдрийн уусан архин дөө, эсвэл саяны ганц хоёр ёргултан дөө, аль нь болох нь мэдэгдэхгүй тарих нь уюу ангалцсан толгоогоо бацлан явна. Сугарыг анх ирэхэд зарах хүнтэй болсондоо төмөлхөө баярлаж байсан бол одоо түнд сугар гэж газрын гай гар хөлийн тушаа гараад ирсэн мэт санагдна. Тэрээр энэ болсон явдалд сугарыг буруутхан яваа. Буруутхагч бүр багтана. Тиймээс түнд хорсож
өршөөрлөж энэ зодвол цэнчүүлсэн хариугаа авах нь навна. Гэхдээ хинээс хэрхэн яаж гэдгээ бодон гэлтрэн. Тэрээр хариугаа энэ нутгийн залуусаас биш, өөрийн нутгийн дүүгээс авахар тооцхно. Энэ хүний чухам хэн болох нь харагдана. Цогрыг ирээгүй байхад амар байжээ. Мишиг бол яах вэ? Хаая нэг эмгэн шиг үглэхээс цаашгүй. Өөрийн гэсэн бодол байхгүй. Хүний ам яаж ангаан түүгээр л болно. Тэгж явахыг нь барьзав аль цагийн хийчихсэн хэрэг. Мишиг барьзав хоёр отор товор зүйлийн хэдэн жил цугтаа гал болон яваа хоёр. Олон хүүхэдтэй малхуу тааруухантай мишгийг үгнээс зурж гараас гаргахгүй болгосон гол шалтгаан нь ердөөл идэш хоолны хідэн үхрийн наан цаадах ялгаа. Намар идэх ганц нэг бирууг нь нас бий гүйдсэн шар болгоод өгчхөөр дургүйх юм байх нь дээ. Дуртайгаас гадна дуун цаашаа орчихдох нь жам юм. Малмах тушаагаад жаал юмны зүрүү гаргахаар нь авгаа хүүхдэд нь ганц нэг дээлийн өнг илүүчлэн. Тэгэхэр мөн мишиг байтухаа тэднийх нь тэр чигээрээ аман хонхигдэн. Тэгээд л мишиг түүний үгнээс гарах нь битгий хэл юуч хийж байсан нүдэн балаа чихэн дүлий болчихдаг хэрэг. Түүнд санаа зовох юм байхгүй. Тэрээр цааш нь мороо даврилгүйгээр бодолдоо дарагдан гэлтэрнэ. Харин энэ муу нусхаг яах вэ? Эцэг нь сахал донров гэж эргэн хойх байхын хувьд ч байсан. Би тэр хүртэл цагтаа жирэгчил явлаа. Хүүгийн маш явуулах сургаар гар хөлийн үзүүрт хэл өгөхгүй зарагдах эргүү цагаан эрхнээ гэд ботсон ч нүггүй бололтой. Мишиг шиг ардаа гачлаагүй хэцүү юм да. Яавал энэ цодгор хүүгийн цорхурамыг цоровдож дарах уу? Дээр бас л таньж мэдэхгүй юм тамхтай мал манад нийлсэн байна гэдэл мишигт хилээд байгаа сонсогдсон. Түүнээс улч надтай ч сөрөө давналаа. Бараа табл барилцаад авах шинжтэй байдаг шүү. Шинчтэй ч юу хавтээ. Эртээр бүр баллуул хашахсан. Яагаад ч гарыг нь тавилж дийлэхгүй байдаг шүү. Ядаж байхад нус мус сугараад л. Худлаа тасарсан болж нэг юм аргалсан болсон. Биер болч би түүнийг барахгүй тодорхой. Мууч хүн өнгөрсөн наадмаар сумын начин болчихсон хүн гэж бодсноо. Бодолтойгоо зөрчилдөж, за тэр сумын начин ч яамаа хевтнэ. Юуны төлөө чамаас хідэн амс илүү илээсэн билээ дээ. Санаа гэж нэг юм бий дахио гэж бодож явтал тэр нэгэн зүн сахал донровын хэлсэн нэг аархал санаанд бууж хөмхийгөө зоон. Тэгэхэд дарзав дөнгөж цэргээс ирснийхэн дараахан нутаг нугаараа нуглаа нарлаагүй шинхэн дээлтээ амнаас нь арих айрын хоёр салааг амтан давхиж яваад нөгөө айхтар сахал донруу гээчтэй нэгэн айлд даалуу нүдэд суугт нь таарчихсан гэж байгаа. Цэргээс халагдсан хэрэндээ том амтан байсан ч луугрууд нэг л тоож өгөхгүй өргөд байхад нь өөрийг дагаж явсан хідэн мөхтөөсөө ичсэн үү? Эсвэл асман зан нь хөдөлсөн үү? Ахгүй. 15 минут л үзэж байгаа хэлгүй дээ. Аавын жаахан буян байгаа юмсан. Архинд баахан халсан дээр нь авчлахгүй үсттэй. Ингээч
хамаа олохгүй бурхад донрол түүний наан суугаа хүний мөрөн дээгүр өнгийн баруун багны дээхэн суугаа тарцвыг харснаа. Энэ чинь харин цэргээс ирсэн хүүхчиг дуурч байх ч нэ гэж дог яаж байгаа дормжилж байгаа аль болохын мэддэхгүй хэлэхэд бусд нь мармар хийлтэн инээлдэв. Дэгснээ сахал донроо. За хүүмийн чи замаараа би замаараа чимид хоёрын тоглодог гэж юу аах. Чамаа харахад чи бол одоохондоо ахтайгаа тоглох арай л болоогүй байна заа юу. Чи бол харваас нүдэн гүйлэгнэж тулаг тойрсон бүгсөө чөлөгтойхан арчиж чадхааргүй амтан байж таараа. Барай давхаар баас чицэг болчихдог чамшиг юмуд нарсаар дүүрэн л байгаа байх шүү. Айлын авгаа хормоодж чадвал чадаад ис чадвал аян гайрын амрууга итээхэн хийчихэл яв булвар. Ер нь чахнар нь үүгээр жаахан зам муу тайхан л байна. Дүү хүүхдүүд замаа харж чимээрж явсан дээр бахаа гээд ярид усны тэмдэг болгож тоглоом руугаа анхаарлаа хандуулан хүлхэн дээр цэцэг ургуулж хулгаач тазагснаад усн хайшаа юмзин чавганц хайгаад болдгоо хөнд бай аль юм нааш наваа дэр гэж хашгаран бандан алгатах нь тун шиг суртай. Энэ зэргийн хүүхдүүдийг амар хазлаад гарахтаа мэдих эренб тэр хүнд байсан л бах л да. Тэгхэд хэлхүүгээ олж ядсан хідэн хүүхэд эмгэсгээд өнгөрсөн ихэм гисэн аятайл нутралцсан байж гарсансан. Дарзуу гарч ирээд завжаараа шүлсээ хайлан мусан мусан хөгшин төгцмүүд химэн уурлан уухчин зогсох нэн цохимж муутай. Гэтэл ард нь тэднийг шоолсон бололтой гэр дүүрийн баржигналдан инээлдэг сонсогдож билээ. Түүнээс хойш тэр сахал донров гэдэг хүнтэй дахиж таараагүй юм. Тэр хүнд сайн сайхан чанар байсан бол дарзын лам мэдээгүй юм. Одоо дарзын тэр нэгэн учралыг дурсан санаж тэр үхэн жаахан игдүүцлээ. Энэ хор хүрээгүй хүүхдэрээ шахан байгаа залуутай ямар нэгэн байдлаар холбож үш болгон бодох ажээ. Тууж яваа үхрээ мал маханд өгөх. Тэрхэн үеийн бужиг нан дундал урд хойно нь оруулж зун намарчин хідэн үхэр дагаж хээрээр гэр хийж хитсээр тэр хийсний ашгийг гаргадаг ухаантай. Гэтэл сугар гэж учир мэдэхгүй улаан зээрд урд уур хойгоор нь оролдоод орооцолдоод хөлтөн тэглэх шинжтэй. Тэгэхээр эд ажил эхлэхээс өмнө л нэг тийшин болгох хэрэгтэй. Өөрөө олж чадахгүй мэдээж. Чухам яаж? Хинээр? Заач яах вэ? Учир нь олдно биз. Харин учир нь олдтал суур хүүтэй уурлаж уцаарлаж хөндөрөх биш. Харин улам бүр наалтан сайнширах хэрэгтэй гэж бодож явсан түүний мөр майхны гадаа ирснийг нөгөө мөн халтар жингэрийн шаргуналтаар мэдлээ. Түүний нүүр амны байж байгааг харсан мишиг үгүй наад нүүр амаа яачих нь вэ гэхэд муусан овшнот таалалцаад хоёр зэгийн үхрийн бэлтгэл рүү давхиж яваа харагдсан үгүй миний дүүг шоглоогүй гэж ихэд анхаарал тавьсан дүр үзүүлж асуухад за чинь болоод отоо нэг дүү болчихж гин гэж болсон явдлыг сугараас сонссон мишиг. Тэр зэргийн хонд сүүгийтсэн сүүтийсэн юм манай энийг яавал гэжтэй гэхэд дарзав. Күчийч бас юу дээ гэж бодох зураа. За за яагаарчгүй бол болж дээ болч ер нь мал хуйндаа мэдээтэй байхгүй бол болохгүй нэ гэж зунжин санаагүйгээ санаж сүйд боллоо.
Намар оройхон үй хүйтэн бороо зутхаж, зүхэн туурчад биш, суурн айлүүд хүртэл зутанг байдалтай байсан үйсэн. Суурын ээлчтэй нэг шүн тэдний үхрээс нилээд хэдэн үхэр алга болчихлоо. Суур маргаашнаас нь хайгаад олсангүй. Үүндээ санаа зовн сэтгэл төгшин байтал дарзан ихэлний үйлсэнгүй хандаж. За яах вэ, олдох биз. Олдохгүй байлаа хэд аргалж л таараа. Бүр болохгүй бол хэдэн малын л өртөө гарна биз. Харин чи битгий элдвийн буруу юм хийгээрээ гэж үл ойлгогдох юм ярих болвоо. Мундруур шахуурдсан хүйтэн бороотой нэгүдэш танихгүй ийм тамгатай үхэр нилчгсэн байхыг сугар хараад дарзавт. Энэ хэд манай үхэр биш ээ гэтэл дарзав. Аа, мэдхгүй. Борооноос уруудаад нилчгсэн байгаа биз. Ерөнхийд нь тусад нь харцнаж бай гэд тавхиад явчихлаа. Гэтэл маргааш нь тэдний майханд тухайн орон нутгийн сэргийлэхийн хилцсэн ахлах дислэгч нөгөө нутгийн хоёр залуутай ороод ирэхин тэрээ. Согор шүнжин бороонд нүдүүлээд өдөр нь нүдний хор гарган унтаж байсан тул мэдсэнгүй. Сугар гэж таа юу гэж сэргийлэгчийг асуухад гайхаж хөссөн шиг. Үгүй ээ, би биш. Энэ хүү гэтэл сэргийлэгч сугарын хөл рүү өршиглөж сэрэгээд. За айлв та бос. Бидэнтэй хамт явнаа. Шон борооноор гихчээр яасан айхтар булгаач вэ чи? Нутгийн улсын малыг булгаална гинэ гэснэ. Ер нь энэ танахны мал энд байна уу гэж дагуулж явсан хоёроос асуутал. Хаг сухс нь байх шиг л байна гэж өнөө хоёр хоржигно. Мишиг, үгүй энэ хүүч авчраагүй л дээ. Шүн борооноор бид мэдэж байна. Та их өмөрөөд байх шиг хамтарчихсан юм шивэл. Хэлхийн байгаа бол хэлэх газар нь хэлээрэ гэж сэргийлэгч түүнд сүртэйг гэгч нь албархав. Мишигч сүнс нь гарчих уу гэлтэй таг болж сугарч олон том өгч хэлж чаддалгүй мэлэрч гайхсаар аймаг руу ачигдхан тэр. Сугар товрын хідэн малыг бужигнуулж гинэ гэсэн цу нутхаар нэг тарч хөөх юм уу ихэн нус нэлмс тайга холилдсоор хотын ойролцоох аймаг руу явлаа. Ард нь за тэр эцэггүй хөхтийн толгой томоо гэж мөч айхтар мань шимдаа. Эцэг нь гэж нэтхийн юм байсий. Үгүй яхараа ингэж үе удмаараа ийм заяа төрдөг болс байдаг байна гэлцэж муулж байхад арай тулахтаа нэг нь тэрхүү арай тэгээгүй баймаар юм да. Хорч хүрээгүй нэлхараа амтэн шүү дээ. Харин тийм. Эцэг нь тийм л байгаа биз. Эцгийн явдал энэ хүүд ер нь ямар хамаа байна. Эцэгтэйгээ хамт байж үзээгүй шахам амтэн бэлцэх юм. За за. Эхэн явсан байна. Учир нь олдох байгаа гэсэн боловч танихын тхүн байхгүй хөөрхийх яач чадаагүй юм. Ийхүү дарзав тэр нутгийн залуустай үгсэн нийлж тухайн аймгийн сэргийлэгчд сэргийлэгчдэж ичлийн төхөөсөн байхаас ихгүй нэгэн. Моо мишхийхийн амыг өнгөрсөн хэдэн жилийн холиан бантан гар таглаж суурыг хөлмөөсөө зайлуулж чадлаа. Уг нь тэр зүгээр л сум орн нутагтаа. Гэхдээ энэ жаахан хүүхэд мал хүн тааруухан байна гэдгийг юм уу? Түүнийг буцаа хараг олон байсан боловч нэгд суур өөрийнх нь хамаг мөн ухааг мэдэх болсон. Нөгөөтэйгүр тэр нэгэн цагийн эцгийнх нь хэлсэн хэд гурвахан үгэнд хорсохдоо сэтгэлийн мойхар өсөөр хандан сарын дараа 18 хүрэх хүүхдийг шоронгийн хаалга татуулах нь тэрээ. Дарзан мэдвэл өгөхдөө сугарын ээлжин дээр хитэн үхэр алга болсон нь үнэн. Үүнийг хинч мэднэ. Өөрөө ч мэднэ.
Харин ийм аргаар алдсан үхрээ олох гэж явна гэж би яахан мэдхвүлээ. Гэвь нэг л хачин байгаад ба харна. Элдэн юм битгий хийгээрэй дээ гэж төмөр ахалж байгаагийн хувьд хэлсэн юмс. Уг автгүй мэд юм да. Уг нь гайгүй л хөөхөт шиг байсан мөн шиг айхтар санаа та хөөхөт юм аа да. Ингээч мэдүүлснийг дарзвас үр хим мэдхэв дээ. Шүүхурал дээр сугар өөрийгөө өнгөөлөхдөө ч биш. Зүгээр л энэнд би бүрүүгүй гэсэн сэтгэлээр болсон нүдлийг үнээр нь ярьсан боловч өгсөн нэгдсэн тэдний дунд ганцаардаад яаж чадаагүй юм. Хамгийн сайн мэдэх ёстой миш гүртэл юу ч мэдхээ байжсан даач санам. Шүүхч бүгд найрамдах уншиж шунхан сэтгэлээр хүний өчнөө тооны мал хулгайлсан тул ширийн дэглэмтэй хорих ангид 3 жил хорих ял оноо гэд модон алхаар нь тоншиход давхын зочж харагдав. Тэрээр хий димэл хамгийн сүүлд машинд суухаасаа өмнө өнөлж орилох хичээдээ ээ чи би яагач хүн шүү? Би яагач хүн? Надад итгээрэй. Наад учч намайг ингэчлээ. Тамил би өдөж байгаарэ гэж яаруу давчруу хэлж амжиж билээ. Энийх хөв заяаны хөтөн салхинд хайрагдаж жиндэн ядарсан их. Тэр уйлхаас өөрийг хийж даанч чадсангүй. Сүүлд нэлээн тайвширсан хойноо мишхинд зориудаар нэг очиж буугаад түүний гөлөнгөлөн гэсэн аимхай хонин нүдийг хараад хүүгээ ийм юм хийгээгүй юм байна гэж итгэхдээ хүнтэй баярлах шиг болон олон тав үггүй гэднийхээс мурдсан. Түүнд хүүгээ аав шигэ жинхэнэ буруу замаар яваа хүн болчихвээ гэж үнэн голоосоо гол нь горойж явсан нь жаахан онгойх шиг болж. За яах вэ? 3 жил юм байна. Гайгүй хөш шиг л гараад ирэх байгаа гэж олон жилийн ялтай хүний хүлээж явсны хувьд сэтгэлийн хатаар бодож үлдсэн. Нургаагийн хувьд хүүгийнх нь хувь заяа бүр цаашаа эргчихгүй юм байна гэсэн итгэл төрсөнд тэр баяртай ява. Их хүний сэтгэлээ гэж. Энэ бүгдийг ярьсан сугар бүтэн жил гарган сэтгэлдээ тээж явсан болгоноо ярьсандаа дотор нь жаахан тавирвуу гэлтэй нэг их санаа алдахыг харсан ширв. Ийм жаахнасаа гэхэд бас л их төвчээр шүү гэж санан бодлоо цааш үргэлжлүүлнэ. Олон жил олон жилтэй хулгарууд нэрэ сахал донров гэж сайн шилэн сайн байсан тухай яриад байдаг байсан. Гэхдээ ямар ч цоочтой сав түүнд онгор хойл гэдэгсэн дэ. Чангад орлоо л гэдэг оройн нь гараад явчихжээ л гэж сонсогддог байсан гэсэн. Тэгж гарч орсоор байгаад хүн алж хүрээ талаагүй хэрнээ дээд авчихсан сорог байдаг. Тэр хүн явж явж энэ хүүгийн аа болох нь хэдэн янзна. За гэхдээ эцгийнхэн тухай өөрт нь хэлээд юг. Хүүхэд эвдрэхтэй амрах. Яаж ийж байгаад л эвдрүүлчихгүй байж байгаад гаргачих юмсан да. Химэн бодхон болом ихсэн. Тэрээр өөрийн насны агаар л аливаад хаширлан хандхын зэрэгцээ залуучуудыг өөрийнхөө хідэн хүүхэдтэй адилтхан хар ертөнцөөс харамлахач. Нэгэн өдөр уулнаас буусан тэдний гал оройн тооны дараа бүгд хуарандаа байж нааран дээрээ дээшээ харж гар салаачлан дагзандаа аван хөвцсөн сугар санаандгүй. Одоо ч гарах төгч байна да.
хуртхан шиг л нэтг таачих юмсан. Гэхэд нөгөө тал нь игний нарнаас эндээс гарахч тийм санааны зургийн хэрэг шүү хаа. Гэтэл хідэн гинт гиднийн хөдөлсөн сугар гарахгүй тэгээ яадах юм бол ч гэж нэлээд ширүүнхэн дуугарсан нь өөрийнх нь хүслийг тасалсан тэр дунд зэв үтсэн бухимдсных. Нөгөө талаар сугар энэ дэрэд баг 3 жил болох гэж байла. Ял гэдэг хугацаатай тул өдөр хоногорог хорогдож байсан үе. Тэрэн дээр ч жаахан эрдсэн байж болох. Угасын нарсанд чөтгөр шиг санаатай нэгэн бас л байх л та. Зарим нэг нь гарах гэж баярлаж байхад зарим нэг нь яавал түүнийг гаргахгүй байх вэ гэж бодол болгон байх жишээд зарим нь бүр гарсан нэгнийг засаг цагаан химэн хоолныхон цагаан тавгаар даллан дуудах үйлдэл хийх нь чухам юутаач зөвлөмөр юм дээ. Гэтэл тэр нэгэн орой суурын хэлсэн үг хин нэгэн таалагдаагүй бололтой. Гарах төгсөн хүн улам бүр дуугай болж элдв юмд орооцолдохгүй байхыг хичээдэг аж. Яг ийм үед ширв суугарт анхааруулан сануулж хараагаа салахгүй байхыг хичээх болов. Үргэлжлэл бий.